Тэгэхээр би бол нэг оримын чанартай юм хэлэх гээд байгаамаа. Сая одоо улсын хурлын гишүүн тойрогтой явсаа, бид одоо бүгдээрээ явсан. Тэгэхээр болдог бол одоо яаралтай улсын хурл нэг тусгай чуулган хийгмээр ийхгүй бол болохгүй байна гэж би хэлэх гээд байгаа. Улсын ерөнхийлөгч, улсын хурлын гишүүн, засгийн газар, энэ холбогдох одоо байгууллагууд сууж агаад энэ өнөөдрийн тулгамдаад байгаа асуудлуудыг одоо нэг үрчлэн ярьж ямар гарц шийдэл байх юм бэ? Богино хугацаанд одоо авах хэмжээ энэ шийдлийг одоо гаргамаар юм шиг одоо санагдаад байна шүү дээ. Бодит байдал дээр бол энэ өвөл одоо хөдөө орон нутагт өвөлжилт хүнд хавар одоо маш хэктар зутруу сунгуу их зүтгүүлж одоо ч зам болоогүй байна шүү дээ. Өвс ногооны вараа харахаа байсан ийм одоо байдалтай байх юм аа. Дээрээс нь цалин тэтгэвэртэй холбоотой асуудлууд байна. Цалин тэтгэвэр одоо асар их зөрөө гарцсан. Нодлингийн тэр тэтгэврийн нэмэгдэлтэй холбоотой асуудлууд чинь бол одоо улсад 30-40 жил энэ боловсрол эрүүл мэндийн бос салбаруудад ажиллаж байсан ажилчдын цалин бол үндсэндээ юу тэтгэвэр бол үндсэндээ доошо орцсон. Ийм зөрүүтэй байдлууд гарцсан. Гэтэл бол нөгөө талд нь улсад огт ажиллаагүй мөртлөө тэтгэвэр нь 500 мянга төрчсөн ийм нэг зөрүү байгаад байна. Тэр ялба хагчтай хэлгаа баахгүй. Тэгэхэр зэрэг давын өмнө зөрүүг яаж арилгахын? Цалинг тэтгэвэр хоёрыг яад нэмхийн? Цаашлах юм бол энэ бараа бүтээгдэхүүний үнийн өсөлттэй холбоотой. Улсын хурал өмнө бид нар шийдвэр гаргасан шүү дээ. Гурван гол нэрийн бараа бүтээгдэхүүний үнийг одоо өсөлтийг барина, тогтворжуулна гэдэг ингээ хууль бодлого гарсан. Гэт бодис амьдрал дээр чинь бол хуулийн хэрэгжилтийн хангалтгүй байна. Ганцхан жишээ хэлэхэд энэ гурилын үйлдвэрүүд чинь гурилынхаа үнийг нэмчихсэн одоо өөр санаа зовхон байхгүй ингээ сууж байна шүү дээ. Уу энийг одоо хямдаг, шалгадаг ийм байгууллагууд байна уугүй юу? За бидтрийн энэ засгийн газар төрөөс авч хэрэгжүүлж байгаа бодлого, улсын хурлаас авч хэрэгжүүлж байгаа бодлого маань бол ингээ бараа бүтээгдэхүүний үнийн өсөлттэй холбоотой асуудлыг бол нэг тийм нэг удаагийн төр аргацаасан байдлаар одоо талаас хэлбэрээр аргацаахыг оролддог. А гэтэл чинь бол энэ аж ахуй нэгж байгууллагууд чи одоо бүрэн сүлдээ амтарсан хэдхэн одоо компаниуд ингээ улсаас их хурлаас одоо шийдвэр гаргаад ингээ татаас өгөөг нь хүлээгээд ингээд одоо гацаагаа сууж яддаг ийм нөхцөл байдалтай байна. Тийм учраас бол миний хэлэх гээд байгаа санаа бол энэ нэг онцгой тусгай одоо хуралдаан чуулган хийгээд эн чинь одоо их ард түмний төлөөсөн багард тум улсын хурл байж байгааг хэрэг юу лээ дээ. Ингээд засгийн газартаагаа би хэлж ш ерөнхийлөгчтэй хамаагүй. Ингээд одоо нэг ойрын хугацаанд энэ авах ямар арга хэмжээ байгаа, ямар боломж нөхцөл байгаа юм. Энэ тэтгэр цалингийн нэмэгдүүлэхтэй холбоотой, энэ бараа бүтээгдэхүүний үнийн өсөлтийг зохицуулахтай холбоотой энэ хүндэрсэн асуудлуудыг нэг шийдэх чиглэлээр тодорхой арга хэмжээ авмаар юм шиг ийм юм одоо санагдаад байна юм аа. Энийг бол би одоо их хурлын даргад их хурлын одоо хурлаан чуулганыг даргалж байгаа дэд даргад би хандаж хэлээд байна. Би бас өчигдөр ёсцоо сахилгаар хэрэгжүүлсэн байнгын хорон дээр энэ санаа би хэлсэн. Даргын зөвлөл энийг одоо өөрөө онцгой анхаарсан нар минь ярилцсаач гэж.